үзэгчтэй цаг хөтөлбөрийн 7 хоногийн тайм эхэлж байна. За таймынхаа хэмт бид бол дөнгөсөн цагаас нэлээд олон нийтийн сэтгэлийг сэртийлгэсэн тийм ээ. 12 настай хүүхд ингээд сургуулийнхаа орчинд за автомашин одоо дайруулж харамсалтайгаар амнасаа алдсан энэ үйлөд бол маш олон үний одоо нэг талаасаа дургуутлыг нөгөө талаасаа халаглал ингээд бүх юмыг бий болголоо. Тийм ээ. За манай Доржогийн хувьд бол Америк нэгдсэн улсад бас ажиллаад ирлээ. Ерхийлэгчийн дайлчлалтай хамт явж тийм ээ. Томилт төрөвж ирсэн байгаа. За ингээ ихнийхээ сэдвээ солих эхлэе тийм ээ. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн хамгийн бас яг хэцүү нэг мэдээ гэвэл энэ согтуугаар тээврийг хэсэж жолоодохтой албантай асуудал л тийм ээ. Тэгэхээр ерөнхий осролын 12 ерөнхий осролын 12 настай хүүхдийг бас дайрч ам насыг нь охроос энэ одоо хэмтгэр гарлаа. За өмнө энэ маш ийм тохиолдол маш их гарч ирсэн. За яг тухайн үед нь зөвхөн бид хуулиа чангадахмаар байна. Ийм байна гэд өнгөрч ирсэн. Гэхдээ яг өнөөдрийн байдлаар бол ямар нэгэн хуулийн хатуу зохицуултыг үл хийж чадаагүй. Гэтэл одоо яг ийм харамсалтай хэрэгүүд араараасаа ингээд гарч явах жишээтэй. Тэгэхээр яг өнгөрсөн 7 хоногт бол яг нэг харамсалтай хэрэг явдал болсонтой холбогдуулан нийт иргэдийн дунд бол хуулийг чангадах ёстой гэдэг анхц бол маш их хүчтэй явагдлаа тийм. Үүнтэй холбогдвол хууль зүй яам бас тодорхой зарим нэг хариултууд их өгж явах шиг байна тийм ээ. Тэр одоогийн манайд мөрдөгдөж байгаа хууль хэрэгцээ бол маш оо сул байна шүү дээ. Одоо бол согтуугаар тэврийг эсвэл жолоодод за жолоодсон тохиолдолд бол эрхийн 1 жилээр хасаад 400 сая төгрөгөөр ингээд торгочж байгаа тийм ээ. За эрхээ хасуулаад явж байгаа дахиад баригдах юм бол нэг 7-оос 30 хоногийн баривчлага тэгээ дээрээс нэг 200 мянга жилөө төгрөгөөр ингээд торгодог. Ингээл өнгөрчдөг тийм ээ. За гэтэл согтуугаар тэврийг эсвэл жолоодно гэдэг нь бол өөрөө яг хутга гарсан үнтэй л адилхан гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Ямар ч хэнийг ч дайрж одоо хүнэж болдчихгүй юм. Маш аюултай. Тэгээд ер нь бусад улс орнуудыг ингээд харахад бол яг ийм төрлийн одоо зөрчилдөр бол маш хүнд одоо ялууд байгаа юм. Жишээлбэл Япон улс бол тэр согтуугаар тэврийг эсвэл жолоодсон хүн хин нэгэнд хохирол учруулаагүй байсан ч гэсэн тэр хүн архиугаад жолоо барьсны төлөө шууд 3 жилийн хорих хэл оноод. За дээрэс нь торгуул оногдуулдаг тийм ээ 5,000 10,000 долларын торгуул одоо ноогдуулдаг. За дээрэс нь тэр хүнийг одоо согтуу байгааг нэдсэрэж машин бариулаад хэрвээ нэг хүн явуулсан бол тэр хүнд нас хариуцлага тооцдог. Бүр цаашлаа тэр согтуугаар тэрээс жолоодсон хүнд үйлчлсэн тэр үйлчлэгээний байгууллага баар ресторан тэр газруудад нь бас хариуцлага торгуул ингээд ноогдуулаад ингээд давхар бүр уг үнцээр тий уг үнцээр нь ингэж явдаг. Гэхдээ тэр нь бол манайх шиг одоо нэг 200 мянга 300 гэсэн тий баг байдгүй. Дандаа 50,000 долллараас дээш одоо ийм том торгуулын тоонууд тавьжиж одоо шийтгэл оногдуулдаг. Тэгээ энэ шийтгэлүүдийг ингээд оногдуулад явахаар Японд ямар өөрчлөлт гарсан байх гэхээр согтуугаар тэрээр эсэл жолооддаг тийм зөрчил 80% хүртэл буурсан. Одоо ийм том үр дүн гарсан байх жишээ. Тэгэхээр манад бол одоо хүмүүс бол хилээд шүү дээ тийм ээ. Согтуугаар тэврийг эсэлж жолоодод ичиг зүгээр хүүхд ингээ очиж дайраад алчиж шүү дээ. Сургуулийнх нь үүдэнд гарцсан дээр. Тэгэхээр одоо бол согтуугаар яг тэврийг эсэллийн ард жолооны ард суусан л бол шууд л одоо эрүүгийн хариуцлага шууд хатуу шийтгэлүүдийг оногдуулдаг л байх ёстой байна гэдэг ийм зүйлийг ярьж байна тийм ээ. Ер нь бол бас хуулийн төсөл боловсруулж байгаа гэж яриадах шүү дээ тийм ээ. Тийм байна. Хууль зүйн яамны нас түрэг энэ талаар ажиллаж байгаа гэдэг мэдээллийг өгсөн. Тухайлбал одоогийн яг хууль хэрэгцээ өрөнд бол согтуурсан буюу согтууруулах ундаа хэрэгэлсэн үедээ тэмрээ ихсэж жолоодж яваад хүний эрүүл мэндэд хүндөвтөр хохирол учруулбал эрүүгийн хариуцлага хүлээдэг ийм зохицуулт л одоод байна. Хэрвээ одоо согтуу машин барьж яваад евро нэг ослаавар игээд хүний одоо эд хөрөн амь насанд тий хохирол учруулсан тохиолдолд хариуцлага хүлээдэг байгаа. Тэгэхээр одоогийн хууль зүйн яамны баримталж байгаа энэ хуулийн өөрчлөлт нь бол за согтууруулгуудаа хэрэгэлсэн хүн тээврийн хэрэгсэл жолоочсон л бол шууд эрүүгүй хариуцлага хүлээлгдэх болох өөрчлөлтийн төслийг засгийн газар танилцуулж улсын их хурлд өргөн барихаар бас төлөвлөж байна гэдэг ийм оо хариултыг хууль зүйн яамны 4-р нарын бичгээр даргаусан өөрийнхөө цахим хаягийн дээр бас бичсэн байна л да. Тэгэхээр одоо 10-р сарын 4-нд бол энэ жилийн намрын чуулга эхэлж байгаа. Бас тэгэхээр яг нийгмийн одоо энэ хүлээлттэй нийгмийн шахан шаардж байгаа хамгийн гол хуулиуд бол багдгүй энэ байх магадлал бас өндөр байна. Тэгэхээр яагаад гэвэл одоо энэ маш олон харамстай хэрэгүүд гарсан. Бид өмнө зүгээр сошиаллаар нөгөө бичдэг шиг нэг өдөр ингээл шуугаал тэгээл дараагийн сэдвээр гарч ихээр мартаад л өнгөрдөг л ийм л байсан. Тэгээд одоо бол яг хуулийн өөрчлөлтүүд орж ирж байна. Энийг ингээ өргөн барих гэж байна гэдэг мэдээллийг л албаныхан өгөөд байна.
Ер нь бол одоо тэгээд цаашдаа бид нар ингээд яах ингээд энэ тоо одоо өнгөрсөн 7 хоногт одоо манай үзэгчд бас мэдээ мэдэж байгаа. Хүүхдтэй холбоотой маш их одоо асуудлууд гарлаа тийм ээ. 12 настай хүүхд машин дээрүүлээд найзтайгаа хамт явж байгаа дайрсаа одоо хамт тэр мөргүүлсэн хүүхд бол эмнэлэгт бас биеийн жоохон хэцүү байна гэдэг мэдээлэл байна тийм ээ. 22 настай нэг нөхөр хутга гаргаад 7 настай хүүхдийг ингээд сүрдүүлээд сууж байгаа бичлэг цацагдлаа. Хүүхдүүд нийлж байгаа бүр нэгнийгээ шатаацсан ч гэдэг. Ийм одоо сэтгэхийлэг мэдээллүүд бол ар араасаа гарлаа. Тэр ийм хүүхдтэй холбоотой, хүүхдийн аймнаас, хүүхдийн эрүүл мэндтэй, хүүхдийн эрхтэй холбоотой ийм асуудлуудыг бол бид нар зүгээр нэг Facebook дээр, зүгээр нэг Twitter дээр нэг цэцэн үгнүүд бичээд орхимооргүй байгаа юм тийм ээ. Энийг өөний хүүхдүүдэд хамгаалдаг ур уул үнцээр нь тэр байгаа үчирхийлэг устгахын төлөө бүгдээрээ л одоо хамтарч ажилламаар байгаа. 2000 оны хэр шиг санаж бид нар хүүхд байхад нэг хүүхдийн төлөө заа гэж хэлцгээе нэг улс орд яар нэг компанид ажил үргэлжлэжтэй. Одоо ахаад нэг тэрэн шиг нэг ийм ажил өрнүүлээд хүүхдүүдэд хамгаалъя. Хүүхдүүдэд бусдыг хүнддэг, нэг нэгийг хайрладаг энэ байдлаар одоо хүүхдүүдэд дагуулъя гэдэг ийм бас нэг бүхэл бүтэн том компанид ажил хийчихвэрч бид санаад байгаа. Тэгэхгүй бол одоо бид нар бүр ингээд сүлдө дөжирх маяг орж. Тэд хүүхд зодуулаад үхчихлээдэг. Тэд нэг хүүхд усан живцэнлэг нь тэд нэг хүүхд хөлөө бүгд тоглож байгаа дээрээс нь шон унаад нас орцсон. Зүгээр л гадаа гүйж явжсэн хүүхд шатны бариулаас өрөөд тогон цохиулаад нас орцсон. Зүгээр ингээ хилээл байвал бүр ингээ хилээл байх тийм ээ. Ингээ харамсалтай. Нэг өдөр л бид нар нэг бөөнөр өлцтэй хайр хүүхдгээл маргаас нь тис өөр юм яриа л ингээ явдаг тийм. Тэгэхээр энийг бид нар баян гарч цаг үргэлж тогтмол ярьж ийн хүүхдүүдэд хамгаалах асуудал руу орохгүй болвол энэ байдал хизээч одоо арилахгүй ингээ давтагцаар байх болтой юм а тийм ээ. За ингээ той хөтөлбөрийн дараагийн хэсэгт за манай дорджоо бол Америк нэгц улсын Нью-Йорк хотно Нэгдсэн үндэсний байгууллагын 78 дахь удаагийн ассамблей чуулганд оролцоод ирсэн байгаа. За энэ чуулганд бол Монгол улсыг Монгол улсын ерөнхийлөгч оролцсон байгаа. За энэ үйл явдлыг бол суралцсан. Бас яг ерөнхийлөгчийн айлчтай холбоотой мэдээллийг тоомжлоод үзэгчтэй өргөе тий. Тэгээ. За нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблей 78 дахь чуулга Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотод өнгөрсөн 7 өнөخت болж өндөрлөлөө. За ингээд Монгол улсыг төлөөлж Монгол улсын ерөнхийлөгч нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблей 78 дахь чуулганд оролцож За мөн одоо нэгдсэн үндэсний байгууллагын эндэр дээрээс одоо үг хэлсэн. За ингээд нэгдсэн үндэсний байгууллагууд бол яг өнөөдрийн байдлаар 193 орон гишүүн байна тийм ээ. Хоёрхан орон одоо ажиглагчаар байд юм байна. Энэ бол одоо саяхан нөгөө манай улсад тэргүүн наачилсан гэгэн ширээт улс уу юу одоо Ватикан улс. За мөн Палестин улс гэж хоёр улсад одоо нүүбийн ажиглагч. За ингээд 193 орон бол нүүбийн гишүүн гэдэг. Үндсэндээ энэ дэлхий дээр байдаг усад бол нүүбийн гихэнг 98% 99% нүүбийн гишүүн. За ингээд нүүбийн бас хурал өнгөрсөн 7 хоногт болж өнгөрлөө. За нүүбийн хурал их одоо анхудаан бий үйл ажил сурулж үзэж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хурал ихлэ төр засгийн тэргүүнээр үг хэлдэг. Тэгээд хамгийн төрөнд одоо 193 орны чинь Бразил улс одоо нээж үг хэлдэг юм байна. За Бразилийн дараа бол зохион байгуулагч орон буюу Америк нэгдсэн улсын үг хэлдэг юм. За ингээд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч хоёр дээр хүлээд. За үүнээс хойш одоо нүүб дээр үг хэлэх хүмүүс ерөнхийлөгч нар уу юу? Төр засгийн удирдлагууд суглаа суглалт юм байна. Суглаа суглаа. За манай улсын ерөнхийлөгч бол хоёр дахь өдөр буюу хоёр дахь өдрийн 9 дахь хүн байсан. За ингээд үгээ хэлсэн. За Монгол улсын бас гадаад бодлого бол ямар хөхээр олон толгуурт гадаад бодлого. Монгол улс бол энхийг эрхэмлэгч орон гэдэг. За энэ гадаад бодлогын сүүлийн жилүүдэд бас энэ нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнууд донд бас их танигдчих тийм ээ. Яагаад гэвэл одоо дэлхийд чинь яг нүүбийн тэргүүн сая яг ерөнхий ассамблей нэгэл үг хэлэхдээ бол дэлхийд дахинд одоо энхтэй хамгийн чухал байна гэж. Одоо Орос Украины мөргөлдөө. За тэгэл одоо Өмнөд Суданы дотоод зөрчилдөө ч гэх юм те ингээл. За тэгэл одоо энэ үүнээс энэ дайн байлдаан зөрчилдөөс үүдэж дэлхийд одоо нөгөө өсөглөн маш их нэмэгдэж байна. Хямрал нэмэгдэж байна те. Тэгэхээр яг энэний одоо тэгээ эсрэг явж байгаа эсрэг бодлоготой энэ дайн байлдааны эсрэг те инх тайвны одоо эрхэмлэгч орон бол Монгол улс юм а гэхээр энэ Монгол улсын гадаад бодлого бол Монгол улсын ерөнхийлөгч бас нэгдсэн үндэсний байгууллагын тэр ерөнхий ассамблейн эндэр дээрээс бас их тодорхой хэлээ Монгол улс бол олон тулгуурт гадаад бодлоготой инх тайвны эрхэмлэгч орон юм а гэдэг энэ үгээ бол бас тэрээр онцолж хэлсэн за мөн Монгол улсын тухайд бас гадаад бодлогыг одоо цааш нь хүүлэн дэмжих зорилгоор эх онд бас дэлхийн эмгтээчүүдийн одоо чуулга уулзалтыг Монгол улсад зохион байгуулна. За мөн дараагийн нэг том арга хэмжээ бол 2026 онд одоо энэ уур амьсгалын өөрчлөлт цөлжилтийн бас дэлхийн хамгийн том одоо хурлыг одоо Монгол улс зохион байгуулах гэдэг ийм юм ажлуудын талаар бас тухай ихтгэлдээ бас
дурдж хэллээ. За ингээд үүний дараагаар бол бас эн чинь дэлхийн бүхэл орны одоо тэргуун дээр жаа энэ жил нэгдсэн үндэсний байгууллагын ерхий ассамблей чуулганд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 193 орноос 178 орчим орны төрийн тэргуунаар ирсэн. За энд ингээд бас төрийн тэргуунаар хоорондоо нөгөө богино хугацааны уулзалтууд хийх ийм боломжууд байт юм байна. Монгол Улсын ерөнхийлөгч болвол энэ удаад нэлээд хэдэн орны тэргуунтэй уулзлаа. Тухайлбал одоо бидний хамгийн ойрын 3 дахь газар нутгийн хамгийн ойр буюу одоо Казахстан улсын ерөнхийлөгчтэй уулзсан. Казахстан улсын ерөнхийлөгч манай улсын ерөнхийлөгчийг бас уулзъя гэдэг санал тавьсан. Ингээд эхэнд Казахстаны ерөнхийлөгч бас Монгол Улсад албан ёсны айлчлал хийхэр болсон байгаа. За мөн үүний өмнө төр хөгжиж буй орнуудын дэд хэмжээний 77 дугаар бүлгийн уулзсанаар хад мөн Кубын ерөнхийлөгч бас Монгол Улсад айлчлахын тал дээрсэн. За мөн ингээд цаашаагаа бол Нүбийн тэргүүн, за Словак, Чех, за мөн бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч бас тэ бас анцаарчсан уулзалтуудыг хийсэн ийм одоо амьд болоо. За өмнө яадаг байсан бэ гэхээр Монгол Улс бол ингэдэг байсан юм байна. Нүб дээр очиад тэр уулзсахаар танаа талтай нэг уулзалт хийх гэсэн юм аа. Ингээд нэг манай улсын ерөнхийлөгч уулзалт хийя ийм ярих юмуд байна гэдэг байсан бол хэлтэл хүсэлтэй. Хүсэлтэй тавьдаг. Чи өмнө нөгөө дипломат шугамын юм уу чи ингээд төлөвлөдөн шүү дээ. За харин энэ удаад яаж юм хэр ер нь бол өнгөрсөн жил нөгөө Монгол Улсын олон тулгуурт бодлого нөгөө бүс нутгтаа хамгийн амар тайван байдал тий. Яагаад гэвэл одоо Ромын Пап ирээд Монголыг юу гэж хэлв? Нүбийн тэргүүн одоо Гутерешгүй өнгөрсөн жил одоо Монгол Улсад ирээ тий. Энэ бол одоо Азийн арчлын одоо юм тий. Үлгийн нутг юм байна. Энэ бол инх тайвны юм орон юм байна. Хамгийн тайвар юм байна гэ. Энэ одоо том том хүмүүс Монгол Улсад ирээд айлчлаад хэлснээс үүж нөгөө бидний нөгөө инхийг инх тайвныг эрхэмлэгч олон тулгуурт гадаад бодлого гэдэг энэ юм нь болохоор бас гадаад улсууд энэ Монгол Улсыг сонирхож уулзъя гэдэг болсон гэж. Тэгэхээр саяын ерөнхийлөгч одоо хүмүүсийн уулзъя гэсэн уулзалтуудаа нөгөө хүмүүсийнх нь одоо бас орны хүсэлтээр бас уулзсан юм уулзалтууд байлаа гэж. За хамгийн чухал уулзалт яг энэ дотроос ямар уулзалт байв гэхээр бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгчтэй уулзсан уулзалт байлаа. За яагаад тэр монголчууд хамгийн олон Монгол одоо иргэд мөнгө дайрамдах Солонгос улсад ажиллаж амжилт сурч байна тийм ээ. Тэгээс сүүлийн үед яг энэ Солонгосын визний асуудал. За тэр одоо эндээс Солонгос улс руу зорчиж байгаа иргэдийн нөгөө хил дээрээс буцаж байгаа гэд хэд хэдэн бас асуудлууд байна Монгол иргэдтэй холбоотой. Тэгэхээр улсын үеэр бас ерөнхийлөгч энэ асуудлыг бас Солонгосын ерөнхийлөгчд бас хөндөж тавьсан. Энэ дээр бас тодорхой ажлын хэсэг гаргаж ажиллаж хаана юу нь болохгүй байгаа тийм энэ дээр цааштай бас та бүгд амт Солонгос улсын одоо ерөнхийлөгчийн анхаарч ажиллаач гэдэг ийм хүсэлтийг бас уулзалт дээр тавьсан. Ийм бас үр дүнтэй юм уулзалтууд боллоо. Яг нь ерөнхийлөгчийн үгийг ингээд би бол яг бүтэн ингээд сонссон. Нийтдээ бол нэг 21 минут орчим үг хэлсэн. Тэгээ ерөнхийлөгч бол нөгөө уулзсан газар болгонд үг хэлэх болгонд энэ уур амьсгалын өөрчлөлт эсрэг сэдвүүд маш чухлаар одоо хөндөж ярьдаг тийм ээ. Ер нь бол дэлхийн дулаар л ингээд маш хурдтай явж байгаа. Бид нар яг ирээдүйд яг жишээлбэл ямархуу одоо ихтлхийг одоо нүр хөвгтүүдтэй үлдэх гэдэг юм бай. Тэрний эсрэг бид нар одоо юу хийж чадах юм бэ гэдэг асуудлыг маш их хөндж байгаа. Саяны нүби урд гэсэн нэлээд томоохон байр суурьнаас хөндж байгаа шүү байна тийм ээ. Тий. Яг одоо яг олон улс судлаачид бас хэлж байгаа. Одоо Монгол манай улс бол ингээд тодорхой юм сдэв ярьдаг. Сдэв ярьж оролцож байна. Энэ нь бол маш их том дэвшил энэ одоо нэгдсэн үндэсний байгууллагын ерхий ассамблей чуулганд. Тэр өмнө нь бол одоо энэ уур амьсгалын өөрчлөлт, цэлжилтийн эсрэг бодлого, замун доктортой хөгжлийн төлөөх бодлого, инх тайвныг одоо чухалчсан бодлогуудыг бас нүби одоо салбар хурлаанд олж шилжүүлж үүгээрээ бас тодорхой юм одоо бодлогууд гаргуулж ирсэн. Тэр одоо ч гэсэн энэ удаад ч гэсэн одоо энэ бодлогуудаа өшөө цааш нь дэлгэрүүлэх, за энэ хөгжлийн төлөөх бодлогуудаа бас илүү чухалчж бас ерөнхийлөгчийн одоо хэлсэн үгэн дунд бол бас байж байгаа тийм ээ. За үүнээс гадна энэ нүб дээр бас сая хит хит юм нөгөө ерөнхий ассамблейн хурал явагдаж улс орны тэргүүнүүд үг хэлж байгаас гадна хит хитэн чухал салбар болдоод ингэ явж идэм бай. Жишээ нь одоо энэ ковидын дараах эдийн засгийн хямрал гэдэг дэлхийн дахинд нүүрлцэн гэ тий. Тэр яг энэ одоо дэлхийн банк, олон улсын худалдааны байгууллага, за тэгэл нөгөө олон улсын валютын сан гэдэг энэ байгууллагууд чинь бүгд нөгөө тэргүүнд очиад суугаад тэгээ одоо энэ дэлхийн одоо яагаад юм мөнгөгүй болчих вэ тийм яагаад нөө том дэлхийн банкуд энэ бодлогын хөвгөө өсгөө юм гээд энэ асуудал дээр чаашд яаж мөнгө босгох гээ тийм үү энэ асуудал дээр чаа энэ хуралд Монгол Улсын эдийн засгийн хөгжлийн сайд бас очсон за ингээд нөгөө хөгжлийн төлөөх санхүүжилт гэдэг юм а тэн дээр ярьдсан байна одоо энэ хөгжил чаашд улс орныг ингээд хөгжүүлэхэд хөгжлийн төлөөх санхүүжилт хэрэгтэй байна гэж энийг яах юм хэр улс орнод өөр өөр хэ байр суурийг хилдэг Монгол улс энэ дээр их сонир байр суурьтай очиж оролцсон. Яагадгүй бол манайх бол нөгөө
одоо нөгөө хөгжлийн төлөөх санхүүжилтийг ямар санал хэлсэн бэхээр за Монгол улсын нөгөө өрийн тааз гэдэг юм бол одоо улс орнуудаас зээл авъя, тусламж авъя, мөнгө авъя гэхээр засгийн газрын хашгамаараа гэхээр өрийн тааз юм тулчаад байгаа. Тэгэхээр одоо цаашдаа одоо улс орн нүби одоо гишүүн байгууллагын дэлхийн банк юм уу юу гэдэг те Монгол улсад одоо хөгжлийн төлөөх хөрөнгө оруулалт зээл тусламж өгье гэвэл хувийн хвшлүүдэд өгөөч. Монгол улсын энэ хувийн хвшлийн аж ахуй нэгжүүдэд тэр зээл юмыг одоо олгооч гэдэг ийм байр суурийг эдийн засгийн хөгжлийн сайд бас одоо үг хэлж оролцсон. За хоёр дахь бас нэг асуудал хэм бол дэлхийд одоо өсөглөн ингэ нүрэлж байна. А одоогоос нэг ковидын дараа бол үндсэндээ бол дэлхийн өсөглөн бараг 2.3 дахин нэмэгдсэн гэдэг тайлан нүвдэр ярьж байгаа. Тэгэхээр дараагийн нэг чухал асуудал гэхээр хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамжийн асуудал. Тэр энэ тухайч гэсэн бас Монгол улсын ерөнхийлөгчийн нөгөө хүнсний бодлогын зөвлөх бас даваа хоёр зөвлөх бас уралдан сууж одоо энэ тий хүнсний аюулгүй байдал дээр ажиллах хэрэгтэй юм. Монгол улс чинь хүнсний хувьсгалгээ явуулдаг шүү дээ ерөнхийлөгчийн санаачлага. Энийг яаж хадгалжуулах хэрэгтэй? Энэ дээр яаж нөгөө нүбэс магдгүй тий хөрөнгө оруулалтууд яаж харуулж хэрэгтэй юм? Мөнгө бидний дээр яаж босгох хэрэгтэй юм бэ юм уу? Ийм бас уралдаанууд ингээд болсон байгаа. Тэгээд одоо албаны хүмүүсийн яриаг тавчхан өргөчөө эхлээд ерөнхийлөгчийн хэлсэн үгийг өргөөд за эдийн засгийн хөгжлийн сайд болон за ерөнхийлөгчийн зөвлөх даваа хоёргоо одоо ярилцлагуудыг таах үндэ өргөе. Дэлхийн нийтээр инхтэн аюулгүй байдал тогтвортой хөгжлийн хүсэл тэмүүлэлтэй байж ил байдлыг тэтгэгч улс төр эдийн засаг байгаль орчин нийгэм соёлын хөрс сурыг баттахан бэхжүүлж хүч хөрөнгө зарцуулснаар бид амар амгалан аж төрх төдийгүй ирээдүйн хоч үед нэг тайван хөгжил цэцгэлтийг цогцолсон дэлхийн ертөнцийг үлдээж чадах юм аа. Манай улс тэр мод хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнүүдийг амжилттай хэрэгжүүлэхийн зэрэгцээ ногоон сахим хүртээмжтэй худалдаа эдийн засгийн харилцааг өргөжүүлэн хөгжүүлэх зорилгоор дэлхийн экспортыг дэмжих чуулга уулзалтыг эх орондоо амжилттай зохион байгуулсан. Түүнчлэн дэлхийн соёлын үүд бүртгэгдсэн Орхны хүндэд монголчуудын эрдэнэ нийслэл хар хором хотыг байгаль орчин дээлтэй ногоон хөгжил тулгуурласан ухаалаг экоот болгон сэргэн байгуулах их бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлээд байна. Монгол улс өнгөрсөн 6 дугаар сард гадаад хэргийн эмэгтэй сайдрын уулзалтыг эх орондоо амжилттай зохион байгуулсан бөгөөд хүн төрөлхтний өмнө болон олон улсын харилцаанд толгомдож буй дэлхийн нийтийн инх тайван аюулгүй байдал уур амьсгалын өөрчлөлт хүнсний аюулгүй байдал зэрэг асуудлуудын шийдлийг нухацтай хэлэлцэж Улаанбаатарын тунхаглал хэмээх төгсвлийн баримт бичгийг баталсан. Бид энэхүү амжилтаа ахиулж 2024 онд дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтыг Монгол улсад зохион байгуулах саналыг дэвшүүлэн ажиллаж байна. Уг санаачлагыг дэмжин хамтран ажиллахыг дэлхийн улс орнуудаас бас уриалж байна. Эрхэм чуулганы дараа олон улсын харилцааны дэг журам хэм хэмжээ эрс өөрчлөгдөж буй энэ цаг үед олон талт хамтын ажиллагаа, олон улсын хамтын нийгэмлэгийн гүйцэтгэх үүрэг оролцоо ач холбогдол улам бүр нэмэгдэж байна. Иймээс нэгдсэн үндэсний байгууллагын шинжлэх эрчимжүүлэх, ялангуяа нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн шинжлэх яриаг урагшлуулахад гишүүн улс орнууд итгэх санаачлаар оролцох нь чухал хэмээн Монгол улс үзэж байна. Хүн төрөлхтний амар амгалан даян дэлхийн инх тайван ирээдүйн хойч үеийнхээ сайн сайхны төлөө хамтдаа хүчин зүтгэцгээе. Мөнх хөх тэнгэр хүн төрлөختөн биднийг үн мөнхөд ивэх болтугай анхаарал хандуулсанд баярлаа. Одоо хараа дэлхийд дээр инфляцтайгаа тэмцэх гээд бүх улс орнууд бодлогын хүүг өсгөцөн. Бодлогын хүү өснө гэдэг чинь мөнгө үнэтэй болж яах гэсэн үг тийм ээ. Тэгээ үнийгээ дагаад одоо Монгол улс гаднаас мөнгө авъя гэж бодоход бол хүү өндөр л байна гэсэн үг. А мөн дотооддоо бол дэлхийн улс орнууд өндөр бодлогын хүүг өсгөхэд байхад Монгол буулгаж болохгүй шүү дээ. Буулгал манай төгрөг цаас болох тал руугаа л явна. Нөгөө төгрөгийн анш унах ийм байдал руу орно. Тэгэхээр дагаад өсгөх юм уу одоо байгаа хэмжээндээ байлгаад явахаас өөр аргагүй. Тэгэхээр ийм өндөр хүүтэй үед бид нар зээл авна гэдэг бол монголчуудын хувьд бол гарц биш. Тэгэхээр яа харахгүй хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтыг бид нар нэмэгдүүлэх шаардлагатай байна гэдгийг бол би өөрийнхөө өнөөдрийн хэлсэн үгэндээ бол тэг хэлсэн. А хоёрдугаарт нь бол хувийн хөвшлийг дээр илүү анхаарал тавих нь одоо Монгол улсын хөвшлийг төрөсгөх ийм арга зам байна гэдгийг хэлсэн. Дээр нь
одоо энэ хөгжлийн түншүүд бол олон улсын банк санхүүгийн байгууллагуудыг засгийн газарт биш манай хувийн хвшлийнхэнд зээл олгооч ээ. Олох зээлийн хэмжээг нэмээч ээ гэдэг ийм санал байвал өнөөдөр тавьсан байгаа үндсэндээ. За өнөөдөр одоо хүнсний форумд оролцлоо. Монгол улсаа төлөөлөөд мэдээж одоо энэ усны хомсдол хүнсний аюулгүй байдал уур амьсгалын өөрчлөлт дэлхийд одоо маш одоо сөргөөр нөлөөж байгааг нь одоо улс олон бүхэн ярьж байна. Энэ бол одоо мэдээж сар тахлаас үүдэлтэй, геополитикоос үүдэлтэй, одоо эдийн засгийн шокоос үүдэлтэй. Дээрэс нь одоо энэ уур амьсгалын өөрчлөлтүүд бол яалтч явахгүй хурцаар нөлөөж байгаа учраас өнөөдөр одоо Нүбийн ерөнхий ассамблей дээр энэ тогтолтой хөгжлийн зорилтод бол одоо 2030 онд одоо хангалттай биелэх боломжгүй тодорхой хэмжээний 5-10 жилээр энэ одоо хөтөлбөр ухрах нэ гэдгийг бол одоо хурал ихтэнгүүд одоо таньсуулж штэ тийм ээ. Тэгэхээр манай улсад ч гэсэн одоо уур амьсгалын өөрчлөлт бол одоо нэлээд хурц явагдаж байгаа. Одоо 77% нь одоо сүлжсэн байгаа гэдэг мэдээллийг одоо өгж байгаа штэ тийм ээ. Тийм учраас бид одоо бас энэ хөрсөн одоо сэргэжүүлж хамгаалах шаардлагатай. Мөн одоо мал аж ахуйгаа эрчимжүүлсэн мал аж ахуй хөгжүүлэх шаардлагатай болоод байгаа юм. Тийм учраас одоо Монгол Улсын ерөнхийлөгч Хунагийн хөрсөх хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг санаачилж Монгол орон дээр эхлүүлээд одоо жил 6 сар болж байна. Одоо бүх аймаг, сум, нийслэл одоо бүгд одоо хүнсний хөрсөлийнхаа нээлтийг хийгээд сая одоо 4 сарын 1-ээс одоо аж ахуй нэгжүүд маань баг хүйтэй урт хугацаатай зээлээ аваад одоо үйлдвэр одоо хүнсний үйлдвэрлүүд маань одоо тоон төхөөрөмжийг 100% хил гайлын татвараас чөлөөлж байгаа. Мөн нөөт татвараас сохимжийг төлөөж чөлөөж байгаа гэдэг олон сайхан шийдвэрүүд гарцсан. Одоо Монгол улс одоо өөрсдөө хүнснийхээ хангамжийг шийдээ. Ер нь хүнснийхээ аюулгүй байдлыг шийдээ гэдэг ингээд цаашлаг гаргаад ажиллаж байгаа нь олон улсын төвшөнд, нүбийн төвшөнд бол нэг шаашигдж байна л да. Тхийн хүн амын бараг 3/2 нь ямар нэг байдлаар усны хомсдол орж ийн гэж мэдээлж байна. Дээр нь одоо дэлхийн хүн амын 3/1 нь өсгөлөн буюу хагас үзэгдэлд нэрвүүлж байна. Тэгэхээр энэ бол одоо нэлээд ноцтой байгаа учраас энэ эндээс ямар арга замаар гарах уу? Энэ дотоод хөгжлийн зорилтонд яаж хүрэх үү? Тэ? Энэ асуулын энэ стратегийн одоо гол гол одоо юм одоо ярилцлаа л да өнөөдрийн хувьд бол. За ингээд та бүхэн хамт үзэж та бүхэнд баярлалаа. 7 өдрийн төгсгөлийн одоо бямб ням гаргуудад бас Орсын холбооны улсын холбооны төрийн дуумын дараа гулаад манай улсад айлчилж байна. За яг нь Чингис хааны өшөөнд яссан яслаагүй гэдэг маргаан тэгээд сошиал дээр өрнж явах шиг байна. За тэр бол одоо яг хуу. За ерөнхийдөө бол өнгөрсөн 7 өдрийн дундуур бол бас Орсын холбооны улс энэ автобензиныхаа крантыг хааж хаах нэ гэдэг мэдээлэл цацагдж. За нэг шүн одоо бас бензин колонкууд дээр нэлээ очор дараалал үүслээ. За сая харин энэ домын даргын хилснэр болвол одоо тэр нөгөө Орсын холбооны улс дотооддоо нөгөө төлчний нийлүүлэлтэд хангах гэж байгаа энэ одоо бусад орнууд руу төлш экспортлохгүй гэсэн энэ хоригт бол Монгол улс ямар ч хэсэн багтаагүй байн. За төлчний нийлүүлэлт хэвийн үргэлжлэж байна гэдгийг бас хэлэх шиг боллоо тийм ээ. За сайн мэдэн гэвэл энэ байлаа. За маргаашнаас одоо нийт нутгаар цаг агаар яг ирс модох гэж байна. За уулархаг нутгаар ерөөхдөө бол цастай хонж байгаа. За ингээд засан шуурхтай, за бороотой нилээн хүүтэрнэ гэсэн ийм цаг агаарын мэдээлэлтэй. Маргаашнаас бол ер нь нилээн дулаалахгүй бол бас их хүүтэн ийм цаг агаар хаяанд ирсэн байна. За ингээд таг хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Эхтэн өдрийн ажилд нь амжилт хүсье.